Үйлдвэрлэлийн чиглэлийн ажил шүү дээ. Энийг монголчууд өөрсдөө хийх ёстой. Заавал гадны хүнийг авчирч ажиллах шаардлага байхгүй. Тэгэхээр би их олон шавтай болж, олон хүнийг сурах хүсэл мөрөөдөлтэй байдаг. А коллежүүд дээр бас ийм анги бас нэгдээсэй гэж би хүсдэг. Тэгвэл одоо манай Монгол улсад бас долларын чих юм одоо мөнгө төгрөг гадаашаа гарах нь багасна гэж бодож явдаг. Тэгээд яг энэ ажлын байрыг бол одоо ер нь цаанаас их сайн дэмжиж өгөөсэй гэж бодож байгаа. Улсын хэмжээнд авч үзвэл бас тодорхой хэмжээний мөнгө бол Монголдо үлдэнэ л гэж бодож байна.